За, Сүхээ. Дуудсан уу, захирлаа? Манай маркетингийн компанид их тойрог худалдааны төв орж ирсэн. А за, юу гэнэ, их тойрог гэсэн үү? Их тойрог маркетингийн ажил. За. Их тойрог одоо хаяг байршил заах уу, нэрийг таниулах уу, яах уу, ямар маркетинг хийх үү? Ер нь чиний санаа бодол юу байна? Аа, захирлаа, надад нэг ийм санаа байгаа юм л да. Та нөгөө MPTV гэж мэдэх үү, нөгөө MFTV биз дээ тэр чинь. Тэдний нөгөө монхуу шиг тэр залуу айгүй их юмортой, айгүй хөгжилтэй залуу байдгийг би байнга үздэг юм аа. Тэгээд тэр залуугаар та санаж ивэл нөгөө антинтай телевизийн нөгөө 8 дугаар сувг дээр гардаг байсан, нөгөө нуу погодигийн араас гардаг байсан, нөгөө бидний бизнесийг авраач, миний машиныг авраач гэдэг нэг гадны нэвтрүүлэг гардаг байсан да. Юу вэ, Сүхээ минь, юу антин, юу нуу багади болоо явчваа. А тэр их айгүй бодлоо салдаггүй, айгүй гоё нэвтрүүлэг байдаг байсан. А тэрийг Монгол руу хувиргаад одоо тэрний хөтлөгчөөр нь одоо нөгөө MBTV-гийн Монгол шиг л тавих гээд байгаа байхгүй да. Тэгээд тэр Монголс нь хар албаардаас бие хамгаалагчтай бууж ирээд, тэгээд яваад оронгууд одоо нэг Монгол хүмүүс хувцастай эмхтэй сүү адаг бариа зогсож байгаа жишээ нь тийм ээ. За, сайн байцгаана уу. За, одоо бүгдээрээ сайхан 50 байж болно. Хамгийн гол нь 50. MFTV ирлээ шүү дээ. 50. За, нөхцөл байдлын мэдээлэл ер нь ямар байна? Ер нь бол 8 давхар худалдааны төв байгаа. Одоо ер нь бүх юм байгаа. Гол нь маркетинг л хэрэгтэй. Нэг давхартаа мах нь байна, тийм ээ? Тий, нэг давхтаа мах, хүнс, усын бүртгэл, coffee shop. Айгүй хөгжилтэй байгаа сте. А гэхдээ бас үндэсний юм аягаа бас тэнд оруулаад байгаа шүү, захирлаа. Юу одоо хадаг сүү хэдэн он бэ, Сүхээ минь ээ, чи нэг жоохон залуулаг арай өөр юм сэтгэж болохгүй байна уу? Аа, тэгээд байна штэ, захирлаа. Тэгээд цаашаа айгу гоё юм болно. Тэрийг айгу тийм мундаг том хамгаалагчтай яваад байгаа штэ. Тэгээд тэр хамгаалагчтайгаа яваад байгаа болохоор нөгөө манай монхууш маань улам ингээ онгироод, тэгээд нөгөө лангууны түрээслэгчдийг ингээ загнах юм байгаа. Танах яасан хамцын юм уу, гарч ирж юм амаа рекламдуулахгүй юм уу? Болцсон бол боли, энэ хэсгийг хас чинь зүгээр. Бос нь яагаад ингэж орж ирэхгүй ингэж ингэж байдаг юм. За, энэ давхар чи юу юу вэ? За, дөрөв давх маань болохоор бас эрэгтэй эмэгтэй бэлэн утас, гутал цүнх, тэгээд үндэсний үйлдвэрлэл. За, лангуунууд юмаа рекламдуулах нь гараад ирээрээ. Үгүй, яагаад тэр одоо ажилчдыг загнаад байгаа юм? Тэр чинь юм рекламдах гэж очиод байгаа юм уу? Загнах гэж очсон юм уу? Тэгээ байж байгаа, захирлаа, захирлаа, тэгээ хамгийн гоё хэсэг нь. Энэ одоо та бүр гайхнаа, захирлаа. А тэр дагаад яваад байгаа бие хамгаалагч гэдэг байгаа нэг ах нь яг үндэ онгохгүй штэ, ямар ч хамаагүй юм байх юм аа. Та ч одоо юу хүн бэлээ? Би доод дөрвөн давхрын түрээслэгч шүү дээ. Тэгэд яагаад намаа ингээ хаалгууд онгоолгоод ард дагаад Үгүй, яах вэ, тэгэл лангуугаар оруулах гээд бас Айгүй хөгжилтэй байгаа сте. Тэрийг нөгөө хүмүүс мэдээд бүр айгүй шоконд ороод, бүр ингээ юу болоод байна, айгүй бүр гайхаад. Юу болоод байгаа юм бэ? Үгүй, чи чи мэдрэл муутай юм шүү, Сүхээ минь ээ. Үгүй, чи яагаад ийм дээр үелэг юм бэ, Сүхээ? Өмсөн зүүсэн. Үгүй, чи нэг, үгүй, чи нэг гаранд байгаа балер хас тэмдэгтэй бүгж болооч. Энэ ягаан сорочки 3 жил өмслөө, Сүхээ минь. Энэ үг нь хоёр талаар нь өмсдөг байхгүй, улаанаар нь өмсчих юм уу? Хамлоо юм уу? Юу юм бэ, наа под бол цамц чинь одоо. Чи одоо жоохон орчин үеилэг байл да. Гой орчин үеийн дуу, кино, урлаг соёлтой хөл нийлүүлэн алхал да чи. Ямар кино үзэж чи одоо? Нөгөө USB дээр гараад байгаа Жумуу хааныг үзэж байгаа шүү дээ, захирлаа. Йоо, Сүхээ минь ээ, яанда чамаг. Би чамаг ийм зүтгэлтэй, хариуцлагатай, хичээнгүй болохоор л байлгадаг штэ, Сүхээ. Тэрнээс бол чи маркетингийн компанид байх ёсгүй хүн штэ, Сүхээ минь. Сумын төв мөв дээрээ байж ивэл таарна. Одоо өөрөө мэдээл одоо юм хий. Тэр хүмүүсийн ажлыг алахгүй шүү. Одоо reel мил хийдэг юм уу, пост хийдэг юм уу, ямар ч сан тэр хүмүүс тусал мэдөө. Тэр маркетингийн ажил дээр нь тусалгүй. Хичээ, өөрийгөө харуул, мэдээ. Мэдөө. Би одоо гараад их тойрогийн талаар мэдээллийг нь хэлсэний сайхан reel хийгээд өгч. Тийх үү, захирлаа? За, явж. За, баярлалаа, захирлаа. Ай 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 ай, little butterfly. За, сайн байцгаана уу? Аа, Сүхээ байна. Аа, за, та бүхэндээ их тойрон худалдааны төвийг танилцуулъя. За, тэнд бол ерөөсөө л таны хэрэгтэй бүх хийл зүйл байгаа. Аа, Б1 давхартаа бооны хүнсний одоо бараа байх жишээний, нэг давхартаа мах байх жишээний нэг цэгийн үйлчлэгээ, тэгээ дээшигээ худалдааны төвүүд, хувц, сунар малгай, одоо Монгол хувцас, тийм ээ. Бүр дээдлийн давхардаа gym юм, одоо фитнес байх жишээний бүхэл юмыг одоо нэг дор зогслоосон одоо сайхан худалдааны төв байгаа. За, хаяг баярчлаг гэх юм бол одоо нөгөө Дөлгөөн нуурын уулзуур байдаг да. Тэрнээсээ яг чан хоошоо явхаар одоо хоймор офисын одоо яг зүүн урд талд нь одоо оршиж байгаа. Тэгээд та бүхэн маань тэгээ ойр хавьд байгаа хүмүүс очиж үйлчлүүлээрэ гэж одоо хүмүүсээсээ гуйж байна. Сайхан баярлалаа. А я я а little butterfly. За, баярлалаа. За, дуусна. Уулгаач.